Сонио манахан тэр нуудагийнхаа бичлэгээр нэгэн сонирхолтой богино хэмжээний киног ярьж хөөр бэлтгэсэн байгаа. Энэ богино хэмжээний кино нь үзэгчдээс маш өндөр үнэлгээ авсан бөгөөд өнөөдөр би хоёр богино хэмжээний кино ярихаар болсон байгаа. Нэг ангийн 4 минутын л урттай учраас хоёулангийн нэг бичлэгэндээ оруулж байгаа шүү. Үнэхээр биднийг бүтээсэн бурхан гэж байдаг уу? Хэрв байдаг бол яагаад хүндрэлтэн бурханд ингэж итгэж залбирдаг мөртлөө өвдөж, зовж, ган гачигт идэгдэж байдаг юм бэ? Хүмүүс бол өчүүхэн зүйл. За тэгэхээр энэ бол цаан гэхдээ бурхны хувьд бол тоглоом нь. Энэ бол бурхны туслах балдан. Тийм ээ, хажуу айлын балдан. Бурхан номчин хэр ном байна да? Өө яах вэ дажгүй юм. Би эмх замбрааг байдал дуртай. Эднэрийг зоочхоор дажгүй зүйл байна уу? Наа хүмүүс чинь наад доор чи юу хийж ин да гэж доохлонгүй харахад манай хүмүүс нэгэн саваг үрээд гал асах гээд ноцолтоод байж идэг. Бодвол эрт дээр үе буюу манай өвөг эцэгтийн анх галыг нээж байсан үе юм шиг байгаа. Үүнийг нь харсан бурхан эдгээр одоо энэ саваа хитэн цаг үрэх гэсэн юм болдоо инээдтэй амьтд юм да гэж хэлдэг. Эцэст нь хүмүүс амжилттай галыг асааж бөөм баяр болцгоход бурхан уурлаж эдгээр одоо гал асааж масаагаад ямар даварцсан юм бэ? Жохон цус мэдрүүлээ да. Эдний бүгдийг нь агууд нь буцаа балдаа. Хүн төрөлхтний хөгжилд хүргэж ерөөсөө болохгүй гэж хэлдэг. Бодлогын хүмүүс агуугаасаа гарч ирээд борооны бүжиг бүжгэлцгээж эхэлдэг. Тэр үед энэ бүжгийг бүжгэлэхэд бороо ордог гэж итгэдэг байсан юм шиг байгаа. Тэгсэн чинь бурхан өө тэдэнд бороо оруулахаа мартаад амар удчиж балдан тэдэнд жоохон ус өг тэд бараг хатаж үхэх нь гэж хэлэхэд балдан таны тааллаар гээд нэг савтай ус барьснаа цацдаг. Та ч инэрэнгүй юм аа бурхан. Манай хэд ч орилдоо тойрч бүжиг бүжиглээд бөөм боёр болцоож байхад бурхан хараад илхэ өрсөлдөө хүмүүсийг шоолно. Ахиад, ахиад балдаа. Бурхан хүмүүсийг харж шоолч шоолж байснаа туслахтаа тахлыг тараа гэж хэлдэг. Туслах нь гайхсан янзтай ахиад лавлаж асуухад бурхан жоохон ууртай тахлыг тараа гэж вэ шүү гэж уурладаг. Эцэстэн балдан нэгэн хайрцагнаас өмөртэй ус шиг зүйл гарган авч хүмүүсийн дээрээс цацснаар бүх хүмүүс өгч байгаагаар эхний хэсэг нь дуустдаг байгаа. За, хоёрдугаар хэсэг маань нэгэн утгыг харуулж байгаагаар эхэлдэг бөгөөд үүнээс харахад хүн төрөлхтөн хөгжүүн хөгцөөр одоо үед буюу орчин үед ирсэн бололтой. Балдан маань бурханд нэгэн дарс болон нэгэн захиаг авчирч байдаг. Энэ дарсыг болохоор балдан өөрөө доош буюу хүн төрөлхтөн амьдарч буй дэлхий гэх юм уу, ширээ гэх юм уу тийшээ буугаад 1979 оны хүмүүсийн үлдэрсэн дарсыг авчирсан юм байлээ. Бараг Есүс юм уу байшин. Тэгсэн чинь бурхан уйдсан юм уу яасын туслахтаа тэр голд байгаа өндөр байрлагыг дэлблээтэх гэж хэлдэг. Балданч түүний хэлснээр шүтэнц гаргаж ирээд зурж асаагаад байшин лө шидэтэл шууд л байшин дэлбрэлт болно. Доор хүмүүс орилдож гүцгэж бяцхан аймаа аврахын тулд тэмцэж байхад бурхан сайхан шидлээ балдан гэд галыг үлээж улмал ноцоож бахтава хангаж байдаг шүү. Бяцхан өлөөрө гүцгэж байна ямар хөөрхөн гиснээ галанд нь гараа ээж мэгээд өгдөг. Хүмүүс дэлбэрэлт болсон байрлалаас гарч чадахгүй барилгын дээвэр дээр гарч ирцгээсэн байдаг.
Балдан бурхнаас тэдэнд амьдрах ганц боломж өгч болохгүй юу гэж асуухад яах вэ тэднийг сордог иргэдэг зүйлээр шагнаж болно гэж хэлдэг. Тэгсэн чинь тэр нь торнодоо шуургыг хилээд байсан юм байлээ. Балдан маань тэдэнд амьдрах эрх өгч болохгүй юу гэж дахин асуухад бурхан маш их уурлаж би бүхий л ертөнцийг бүтээсэн би өөрөө өөрийнхөө бүтээсэн зүйлээ яахаа мэднэ гэж уурладаг. Ягэл шарсан талх шиг үнэртэж байна. За нэг ийм богино хэмжээний кино байна. Миний бичлэг таалагдсан бол лайка дараад, subscribe хонхтой дараад өгвөл цаашдаа ийм их хөвчлөгнүүдээр бүмгдэх болно. Харин subscribe дарсан үзэгчдэд илгээд маш их баярлалаа.